Унаган нутгийн зун олон та бүхнийхээ энэ өдрийн мэндийг айлтгая. За, манай Булган аймгийн Сайхансүм бол одоо хүчний хүлгийн нутаг. Энэ нутгаас түрүүн гарсан бүх цэргийн зан Бямбадоржийн амгаа маань бие даасан тоглолтоо хийх гэж байгаа. Энд бол маш их талархаж байна. Бямбадоржийн амгаа ахын Монгол бүхийн хийморлог аялга өгсөн. Одоо анхны бие даасан тоглолт нь болж байгаа. Энэ тоглолтод Булган ангай хүчтэн дэвжээ хамтран оролцож байгаамаа. 2017 оны 3 сарын 10-нд Эрдэнэт хотод бүгдээрээ энэ тоглолтон дээр уулзцгаая. Нутгийн зан олон та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Үндэсний бүхэн тайлбарлагч цэргийн зан дуучин Бямбадоржийн амгаа анхны бие даасан Монгол бүхийн хямралаг аялгау уран бүтээлийн тоглолт. Тоглолтод Монгол улсын соёлын тэргүүний ажилтан ая зохиогч Төгсжаргал Бадамханд, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан яруу найрагч Мөнхбаатар, Монгол улсын өсөг эдэр начин Ёндон Самбуу, дуучин Мөнхамьдрал, дуучин Баярманлай, дуучин Мөнхундрал, дуучин Лхагвадулам, урдын дуучин Мөнгөнтуяа нар оролцон тоглоно. Тоглолтын ерөнхий зохион байгуулагч Орхон аймаг дахь Булган аймгийн нутгийн зөвлөл. Дэлгэрэнгүй мэдээллийг 99 34 11 11 99 11 09 02. 3 дугаар сарын 10-нд Уургаачин соёлын ордонд Монгол бүхийн хямралаг аялгау тоглолтон дээр уулзцгаая.